Монголд үндэсний лотерей. Мон хорон сайтгийн чекпот хөндөвтэй 642 үндэсний лотерей. 50 сайтгийн чекпот хөндөвтэй 6D үндэсний лотерей. Сайн бацхан үзэгчдээ үзэгч та бүхэнд орой мэндийг хүргэе. Монголчууд бид бүхэн бүгдээрээ азтай азыг атгандаа оруулах хэрэгтэй. За тэгвэл үндэсний лотерей ээлжид та бүгдийг азтан болгох нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Тайсна байглаг үрж байна. Тэгээс 9 гэсэн цифр дундаас та бүхэн за өөрийнхөө азын дугааруудыг бодгож сонгосон байгаа. За тэгвэл яг дараалын дагуу 6D-ийн тоглолт онцлогтой явагддаг. Яг дараалалаараа та бүхэн залбираа хараад шүүж үзээрэй. За хамгийн ихний азын дугаарыг бүгдээрээ хамтдаа харцгаая. За ямар адтай аав юу ээж охны дугаар гарч ирэх болоо хүмүүсээ. Азын дугаар бол азын дугаараа. За хамгийн ихний дугаар 1 гэсэн тоо гарч ирсэн байна үзэгчтэй. 1 гэсэн дугаар гарч ирсэн байна. За дараагийн цифрийг бүгд хамтдаа харцгаая. 2 дахь цифр хэдийн тоо гарч ирэх нь вэ? За эхлээд 1 гэд бүгдөө ихэлсэн хүмүүс бол маш сэтгэл зогтлуулан хүлээж байгаа байх. 2 дахь тоо 8-ын тоо гарч ирж байна үзэгчтэй. 8-ын тоо гарч ирж байна. 1 8 6-ыг та бүхэн 554-аар худалдаа аваад оролцдог. За тэгвэл та 1 8 гэж дараалалаа яг таа чадсан бол 554-г тань. За 1504 болж байгаа маа. За тэгээд дараагийн тоо гарч ирснээр за 3-д тоо. За гайхалтай. 3-д тоо 8-ын тоо гарч ирлээ. За 1 8 8 гэсэн тоонууд гарч ирсэн байна. 4-д тоо бүгдээр хамтдаа харцгаая. 4-д тоо хамтдаа харцгаая. За 4-р тоо бол 3-ын тоо гарч ирсэн байна. 1 8 8 3. За 5-р тоо хамтдаа харцгаая. За эхний 2-р тоо таарвал 1504, 3-р тоо таарвал 15000 төгрөг, 4-р тоо таарвал 150000 төгрөг гээд нэмэгдээд явна. 5-р тоо та бүхэн за 1883 гэсэн дугаарыг та бүхэн азын дугаар бодсон хүмүүс сэтгэл зовдлоо хүлээж байгаа 150000 төгрөгийн ард тавтан сууж байна. За тэгвэл 5-р тоо маань 5-ын тоо гарч ирлээ үзэгчтэй. Инженер та сая 500,000 төгрөгийн адтан болж байна. Яг дараалтын дагуу таарсан байх хэвээр. За 6 дахь тоог бүгдээрээ хамтдаа тодруулцгаая. Энэ бол 6D-ийн 50 сая төгрөгийн адтан бидний тодорж байна. 50 сая төгрөгийн адтан тодорхох гэж байна. За 6 дахь тоо 5-ын тоо гайхалтай дандаа азын дугаарууд гарч ирж байна. Бид бүхэн 5-ын тоог бас билэгддэг. Гарын 5 уруу гэж нэрлэдэг. За 8-ын тоо сосоороо гарч ирсэн байна. 8-ын тоо бол хязгааргүй билэгддэг буюу за мөнгөний тоо гэж хүм болгон бас хилдэг үлээ. За ингээд 6-42-ын тоо бүгдээр хамтдаа анхаарлаа хандуулцгаая. За 6-42 бол 1-42 гэсэн тоонууд дундаас та бүхэн азын дугаараа сонгосон байгаа. За 6-42 бол дараа нь харгалзахгүй хаанаач байрлал нь орсон байж болно. За хамгийн ихний тоо 32 гэсэн тоо гарч ирсэн маань үзэгчтэй. 32. За үндэсний дотоод оролцоо оролцсоч та бүхэн маань адтан болсон байгаа хүмүүс маань өөртөө бас мэдхгүй байгаа даа. Энэ бүгдийг та бүхэн зардыг. Энийн өмнөх дугаар дээр 300,000 төгрөгийн адтан тодорсон байгаа. Та ирж шагналаа аваарай. Магадгүй нэвтрүүлгээ үзээгүй бол та бүхэн доор гарч байгаа утас руу ажлын цагаар уцтаж байгаа асуугаарай. За тэгээд 2 сарын турш таны азын адтан болсон мөнгийг тань бид бүхэн хадгалж байгаа. Өмнө нь бас 300,000 төгрөгийн адтан бас мөнгө аваагүй яваад байгаа. Тэр хүн мдэггүй байгаа. Тийм учраас тасалбараа хаяагүй бол та тасалбараа шатаж байгаа. Манай доорх гарч байгаа утас руу ажлын цагаар уцтаад за би адтан болж үгүй юу гэдгээ шалгуулаарай гэж хэлж өгөлё. За 32 араас нь 3-ын тоо гарч ирсэн бол 10 гэсэн тоо гарч ирлээ. 8 гэсэн тоо гарч ирсэн манай үзэгчтэй. За ингээд 4-ын тоо тааснараа та 20,000 төгрөгийн адтан болсон байна. 4-ын тоо дараа таргалцахгүй 20,000 төгрөгийн адтан болсон байна. 5-д тоо гарч ирснээр та 20,000 төгрөгөө шууд 900,000 төгрөгийн адтан болж байгаа үзэгчтэй. 900,000 төгрөгийн адтан болсон байна. За тэгвэл 6-д тоо 120 сая төгрөгийн адтан тодорж байна үзэгчтэй. Тодорж байгаа гэдэгт би итгэлтэй байна. За 32 3 10 8 4 9 6 гэсэн тоо гарч ирсэн байна. Манай 6-д тоо 6-ын тоо гарч ирсэн байна. За бид бүхэн эдгээр тоонууд дундаас та бүхний аль нэгэн тоон дутсан бол бонус тоог билгэлж байгаа. За бонус тоо маань энд гараад ирлээ. За эдгээр 6 тоо дундаас нэг тоо тань зөрөөт юм уу болох юм бол та бүхэн энэхүү бонус тоог оруулаад 35 гэсэн тоо гарч ирсэн байна. За эдгээр тоонуудыг оруулаад адтан болох боломжтой юм аа. Ингээд үндэсний дотоодтой хамтласан та бүхэндээ баярлалаа. Маш олон адтангууд монголоор нэг дүүрсэн байх болтугай гэдэг өрөөлөөр энэхүү удаагийн санэвтрүүлгийг өндөрлөө. Баярлалаа үзэгчдээ.
Тодорхой бүрийн мигмар буруу бямгарэг бүр 120 сайтан болон 50 сайтан төрөх боломжтой. Үндэсний зотрэ. Дэлхийн лотерей Монголд. Үндэсний лотерей.